би энэ зарим л энэ гэж утсан сай. Мадины ажлын газрынхан тогоочоос бэлгэлсэн бэлэг бит хоёртай. Түүхий үхрээ махтай. Түүхий мах үхрээ мах гэж бодож исэн. Гэтэ ямар ч сэтгэлээ бэлдээгүй исэн. Гэтэ гоё юм байна. Юу ч мэддэггүй түүхий ам тэрсэн. Гэртээ нь хамт ихтэй гоё юм. Уу тав тав ажиллах юм. Тэгээ уусаад юм япоос тайва мог юм дийх. Өөрөөр хэлбэл пакч бүр их юм олдог шүү дээ. Яаж гоё юм хийх юм бэ? Суши идэж байгаа юм шүү. Тийм. Хоёр одоо хатнаг хүлээжин. Энэ ойрхон хөрхөн юм хүрэлэн байна. Хоёр нааша алхаал ирдэсэн чинь үү штэ хүмүүс ингээд хөлн тусаад үрээ суудс бишээ хөлн тусаад үрээ тэгнэ хөлн тусаад үрээ осонд осонд хөлөөд үрээ цоож исэн халуун өдөр аймаг гоё юм тий энэ бүр халуун өдөр аймаг гоё сая эхлээд би бүр хөлөөд үрч чадахгүй байсан чи бүр амар хүйтэн санагдаадсэн чи одоо бүр дасчлаа одоо та тежанд ирсэн тежаны партнер тий Манай хоёр гинэ. Манай гэр бүлээрээ. Одоо яг амтны үрэлэн гэж байна. Бодохгүй. Тэтэний паркнаас яг өөрхөн юм тийм. Тэтэний паркнаас 8 жилийн өмнө ирсэн. Яг нэг апп үүсгэж байгаа. Одоо гурал болсон. Манай хүү тэр урд өвөө мэдээгээс болсон. Тэр орсон юм. Авраад яраа. Орчихгүй дээ. Тэгээд ороод уулзсан юм ачаа. Цөөр чинь яг төлөөлчсдээс нэлийн том бийтэй гэдэг юм аа. Тий. За хай үжээ. Манай солонгос хэл дээр орчил хийж өгөөж юм аа нэг юм байна. За одоо бид гурав farm skin-ий гадаа ирсэн байж байна да. Зориулсан батгтай хэсгэн дээр ингээд хүрхдэг гээл энэ болохоо нөгөө нэг пайч нь тэгээд батг гарсныхаа
өмнө ингээд наачдаг. Тэгээд энэ нь болохоор 300 микрометртэй ингээд маш нарийнхан пэч байгаа. Тэгээд энэ нөгөө нэг 700% ингээд юудаг татхын ингээд татаж гаргаж ирэх тийм хүчин чадалтай. Тийм. Тэгээд ийм амар юу юм бэ шүү. Америкт зарагдаж эхэлж байгаа. Тэгээд энэ ч бол уса бест селлер гинэ. За өтөр болгоо гэдэг байгаа. Окей. Тэгэхээр there's a image. Аа. Тийм ингээд фармскин дээр хуулцлт үргэлжилжсээр байна. Аа сая шоурумын үзчээд харчаад одоо буцаж уулзалтынхаа танхимд орж ирээд тэг хүлээж аваарэ. Машин дуудаад ирэх гэсэн. Би тэг дуусаад пажамача нэг улаан байханд ороод нэг судаа штэ тэгэд цохон гэсэн. Тэгээд чи ялхнаад нэг наагаадсан. Батхан энэ ч байгаа байхгүй. Оо далина. Бүр яг нэг юм 100 байх чи 90% ашиггүй арсан дээр насан байна. Энийг энэ ч тавьж аваа жоох ирч тийм үү? Өчтөр нэг юп юм бүхтэй ингээ амар охинлог яваадсэн чи надаа амар тух байсан. Гэтэ яг хоо манай найз мэд бэлгээ харчаал бол гоё л байна гэсэн л дээ. Гэтэ надаа бол яг тухгүйсэн. Тэгээ өнөөдөр юу нь бол өөрийнхөө гоё чөлөөтэй овц дуртай овц юм бишэж гараа гэж бодоод ингээ гараад ирсэн баггүй юу гэсэн чи дааж миний тэгээ жоох зурган дээр ингээд толтгоо. Энэ хоёр намаг бүр ингээд гизээ тат. Өчтөрөө уулзах талаар арай албан хэлсэн гэсэн тий. Тэгээд одоо болохоор ялцчихгүй менежмент нь гэсэн залуу хүмүүс болохоор айгүй гоё. Farm scan дээр ирсэн чинь бүх хүмүүсүүд нь амар залуулаг юм байна. Сэтгэлийн хөдлөл гоё тий. Тэгээд айн хүрхээ сайн ингээд бүтээгтүүнүүдэд танилцуулж байхдаа яана би уудаачих вэ гэдэг байгүй юу утгагүй гэжтэй. Тэг үгүй амар гоё та гэсэн чинь бүр ингээ өөрөө амар баярлж баярлаад амар хөөрхий их ч baina. Одоо энэ бичлэгийг бас үтж байгаалах та. Ингээд шууд офс нь ажилчт нь баяр. Тэгээд офс нь гоё юм байна. Офс нь гоё юм байна. Тэгээд үүдэндээ ингээд шоурумтай. Харусуки. Харусуки гээд залуучуудын ингээ гудмаар нь ингээд явж байна. Баяр ядарсан царай. Өчтөр өнөөдөр нилээ сайн байлаа. Уржигдэрч уусан сайвсан. Тэрний өнөөдөр дээр зөндөөд явж ядарсан. Энэ гарч юм мэдчих. Миний бол эргэдэг эргээд одоо баг зүтчих шиг байна. Цэвүүдгээр зүтчих. Бас өвтөр сайн явж байгаа юу тий? Бас хаал хийвэл гараал. Сайн үжин цаасна харахаар яваа. Тойл залгуулж амжлаа. Одоо өөрөөсөө метрогоор явчих. Энд тийш харахаар. Малгай унах гэдэг. Бүг малгай ч унчлаа бай. Чичм бол амин хэв байна. Эндэ. Гүчи гэж бас бэлэгт хаа бэлэгт гэж. Яг л гүчиг урд нь шүү те. Event дээр биш таараа. Тэгээд ингээд яг ямар нэгтэйг нь мэдэхгүй юм. Тэгээд Чосарам гэдэг юм шүү. First love. Чосарам гэдэг нь бол анхны хариг суудтай. Анхны. Тэгээд P O
бөргөлгэй гэж өгч байгаа юм шиг байна. Аа тийм Тимока минь хайртайгаа уулзраа дээ. Баяла. Юу ч юм. Бүр амарна. Баяна. Тэг бараг дэх анхны хайр шиг амтдаг. Анхны хайр шиг амтдаг чи. Нэг тийм хэмантай юм блүм өн блүм өнөрхөө юм байна. Чи одоо энэ тийм пенсний газар руу орж үзэж байна. За яг одоо Итэвон дээр ирсэн байна. Ирсэн байна чи зайл өдөр ирсэн л тээ, тий? Итэвон яг гад хатон чиг нэг. Тэгээд бид эд сая тэгээд нэг бүжгийн бичлэг хиймэр айдаа. Тэгээ явж гин. Тэгээ өнөөдөр хасаа өдөр болохоор амар хөл хөдлөлтэй байх шиг байна. Харин баг байна. Одоо удахгүй. Яа, одоо бид нар бас юм идэх гээд гатар хайраа явж гин. Ой. За Тимока дахиад нэг явсаа. За заяатай танилцаарай. За насаа. Hi guys, how are you? Ой. Уу чи яач? Амар танилцуулж байгаа фейл дээр. Чи бүр. За. Бүгд таарч ялх нэ. За яах вэ? Ой. Аван гээд. Банцлаараа ингэ уусараа ингэ манай зоя банцлаараа ингэ манай зоя ч бас өдөр бандж байгаа нэг цүнх авцсан шүү дээ бас тийм банцгүй шүү дээ сайн чинь энэ юу спин ип за одоо ганаатай танилцсан ганаа би юу шүү ганааг бол мэднэ юм сайн байна уу мөчөдөө ишээс тарагдчих чинь ер нь сайн өгч шүү нэмэт манай зоя сайн ш Утрас ингээд хавхын дэвтэрийг харуулж байна. За энэ голом бол Итэвон гэдэг чинь сансрын одоо олон улсын хүмүүс цуглаж байгаа юм шиг л гоё цайг өргөдөг инжой яд тавчих. Энэ газраар нь бид нэг бүлүүлстэй шопинг хийлээ. Үжигдлээ. Тэгээд ерөөсөө юмны үн бол бас их тэнгэр газар шиг байна. Аа. Тэгээд одоо бид мах идэхээр явж байна. Аа яг энэ мах боллоороо хүн өгсөн юм зэрэг идчих болно. Тэгээ нэг хүн энэ тодорхой бий байгаад. Аа. Бид нэгтээ ороо доороо ялсан юм ингээд. Махны газрын тал махын идээд гардаг. Яагаад юу бид нэг юм бол. Иднэ, иднэ. Одоо энэ яаж хийх юм бэ? Юу ч юм уу, хөт. За за. Хот шинэ. Фуу. Дизел газ. За тэгэхэд нэг юм яах вэ? Хэний тоосаа. Нэг шиг муухан шүү дээ тэр чинь. Өөр дөө гэж ахчих. Улаанбаатарын үдээ. Солонгостэй надаа. Аа. Марцсан. За яг одоо энэ туламдаад яг марцсан. За баярлалаа. Танакайо. If you Танакайо. На는 바보처럼 무한히 서 있네요. 멀어지는 피빈 모습만을 바라보자. 너도 다 알아가 있어. 아직 너무 낫지 않았다면 우리 조금 쉽게 가슴이 낯설까. 그대는 어떤가요? 왈지 말하면 왈지 하는 건가요? 이별을 지나봐요 오오 쉬쉬쉬 내 생각이 나 예 내 생각이 나 예 If you 다같이 아 맞아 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 어 왜 두고 이룰 바가 린 오추도 약해 막 미트고 자 이거 참 오이 오이 니시 아살람 알레이쿰 바라탄 삼민노 Бэжэрэг. Энэ их гол харагдаж байна. Сайн байна уу гихэн? Бэн жохон сонирхолтой. Хүмүүс дотцсон юм аа. Аа, дотцсон байж байгаа. Зураас харагдаж байна. Тухайн үед нөгөө Google Translate гараагүйсэн дээр. Ой, энэ гэдэг хизээ ингэж яасан. Үнэн чинь бүр наваг анх 11 онд ирэхэд байжсэн шүү дээ. А байсан юм уу? Тэгэхээр бүр тэрнээс өмнө гарчсан. Заяа хараагүйсэн шүү дээ. Би ингэсэн хэвээр. Хизээ хэлээ нэг 15 онд би яг Итэвоноор ингэж ингэсэн гэсэн хэвээр. Яа. Сэмбэн нөгөө. Эсвэл шууд
өөрөө дөрүүл байна. Сайн сайн байна уу гэдэг. За би харах хэрэгтэй гэж. Өнөөдөр цаг агаа юу гэж. Ороорол. Сэтлээ бидний хийсэн хамгийн том ажил бол тэр гой гой охтуудыг харсан. Нүд хийх. Чифтэр л яг энэ талаар ярьчихдаг. Өөр хүн ярихгүй шүү дээ. Аа. Солонгос дээр 7 оноос. Аа. Солонгос дээр нэг сар болсон дараа. Өөрийнхөө юм болчихсон. Солонгос англи хүн ирээд Hello, hello. Нэг сар. Нэг жил болсны дараа. Hello, hello. Hello. Хоёр жилийн дараа гэсэн. Имо сууж үзээё. Харвас нэг Европ ба юм уу Америк залуу зүгээр. Сууж үзээё. Тэвэн. Бид нэг тоол идэхгээд газар хагаад яваад байна. За манай гана. Тоснос очихгүй яваад өглөө. Яач ба? Тэ дүрэйг аа сүүрэн дөрчсөн. Яаж юм яг энэ дгээд ирсэн огцон ч юм ингээд энэ газар. За огцон огцон. За юу гэж юм бэ? Тайш гайс. Эс манайхаа юу паялик вэ нөө? Солонгос өргөн айс төндөө айс. Гэхдээ заяаг шарж идэх. Мөн энэ газар байхгүй бол заяаг шарж идэх гэж ярьж ирсэн юм. Энэ заяаг шарж идэхэр ч юм уу. Энэ харалтаа бараг юу идэх юм бэ энэ? Тэ. Тэ. Дүрэй таад би гой газар үзчихээ. Одоо гарч та. Одоо. Сайн юм. Сайн идэх. Энэ яаж чи махны газрыг олоогүй. Олоогүй ч юм уу. Очиж амар ууштай байсан. Тэгээ дараагийн газар руу очив. Тэгэхээр хаанч яасан? Тэгээд дахиад өөр газар. Тэгээд олохгүй байсараа гал ийм газар орж ирсэн тий. Тэгээд амар очсон. Ийм газар уусан их тааж байгаа юм байна. Бид ийм орчих юм ямар ч юм. Бид ийм орчих юм баяртай. Төрөө нэг ирсэн. Одоо зөв юу ч хамаагүй юм байна. Тэр мянган ба. Тэр дараачийн айлын тэгэлээ маршрут явуулж байна. Тийм. Одоо бид маштаа айскрим олж авахаар явчих. Өмнөхдөө юу л хоёр удаа ихтэй яг эднийг эдэж чадаагүй тийм. Ус нэг ихтэй авсан. Тий, тэр нь фейл хийсэн. Аа. Тийм тийм. Байна. Тэг орон шиг хамттай биш юм шиг байна. Ингэчүүд ойроо төсч байгаа. 40 төсч юм. Ойроо ихсэн баам төлөө. Одоо ойроо төсөх юм. Тийм бай. Хөөх, болчихлоо. Бидтэй сонголт сүн. За муу нэг жаахан чанг. Бид нар одоо Солонгосын одоо дээр үе үндэсний барилгуудыг одоо анхаар явж байна. Энэ хилцгийн гол шалтгаан бол юм гой таймшир, толгойгоо амраа сэргийгтэй. Энэ гой гой үдэж харах, үдэ байсах юм шиг нэг одоо зүйл сүдэс болоод байна. Ой, тихгүй штэ ара. Яаж штэ дгав би? Эргүүлэхгүй дээ баг. Үсгийгэл ч юм уу те. Аа, тэгж тэгж хэвхэ. За одоо бид боулинг тоглож байна. Oh! I wanna call somebody mine. Who can see the good I can see. I wanna know somebody.
баг болсоо. Аа. Бодыг унгатаа унгатаа. Чин энэ оролгой. Зураснаас хитэрцээ энэ за. Амсад үзсэн. Гарын гомон, гарын шалсан мах. Адилхан ихтэй бодорой. За. Ямар уу? Хүү амар гоярагдчихсан. Зач. Оо. Пиэр ингэж хэд юм аа. Мөрх олон тартай мэн чи. За, эдэр эдэр. Одоо эдэр тасэж хол эдэлээ. За, дахиад л бид. Секунд нан. Оо, секундын дээр. Вау, гинэ. Найд, сайх. Вау, шиэт. Хоёр цаг онцсон байдаа. Хоёр хоёр. Яг хүнд нэг хоёр хоёр цаг. Хоёр хоёр цаг онцлаа. Одоо бол нэг юм буруутай байна. Тэгээд хойшлох магадлал маш өндөртэй заяа. Тэгээд манай татнаа бол бас цагаан штэй. Зургаа явах гэж ойлгож байна. Монгол руу зааж байна. Тэгээд энэ чон терминал хоёроос мэдчилж байна. Тэгээд Джейсон Джейс хоёрын одоо ирсэн аялалын тий ажлын бас бүтэмжтэй болох жоохон ч гэсэн тус нэр өргөлээ. Та энэ дээр шүү, тий шүү. Тэгээд баяо ээ. Тагтуунтайгаа өчг төр уулзсан. Оо. Тэгээл байна. Одоо өнөөдөр гаргаж байгаа тэгээд нөгөөдөр одоо би араас нь очино. Тэгээд 2 өдрийн дараа уулзъя да. 2 өдрийн дараа хотод уулзъя. За тэгээд сурсан мэдсэн зүйлээ очиад Яг айл хэн? Дуруулынгэн. Жани, Жани. Нэг л сухлаа. Найзууд да, Жани, Жани. За, бидэд очихч байна. Welcome to Mongolia, hi. Эрдэгтэй бол, хэд оноо гэдэгтэй байсан. Бид үлээн сайн явж халдаа. Маш олон юм чардаа. Юу, сөүл бүжээгэн үлдээ олж халдаа. Би гайд хийсэн шуарг өөрөө гоя айлдаа. Хай би сэтгэл хэрвэн зөөл бишэн сэтгэл хэрвэн Аа бэ Хүчээх бол одоо гадаа амир Хоин байна зөөл ирээрэй гэж хэлмээр байна Юм ирээ гэж хүсье аа Ирж агараа гэж хэлмээр байна гэж Хатантаараа би гай хийчихвээ
Өдрийн зоон яа гэж байна. Дэрийн дэгжаад яа гэж. Энэ бол трейлер байла тий. Тэгээд одоо манай анхны үйлчлүүлэгч нар манай. Сэтгэл ханамжууд өндөр байгаа шүү заяа. Заяа Тимүнка компани. Корея Тауэр компани. DM инг инстаграм бага DM. Одоо хамаг том одоо босс маань одоо энд дэжтэй одоо энэ толтоно. Бороотой буцлаа тий. Остаа хор бараанаар хийрээ. Бид энэ салж ахч чаддгүй бас юм идчихэд юм. Аа үгүй бол чи зөв чи бүнтэй хатчих. Магадгүй. Жохон хэцүү газар шүү дээ. Яах вэ дээ? Доктор сонин болгодог газар шүү дээ. Ийм ирээд байгаа газар биш үү? Яг нэг доо давхар дээр яа. Доо давхарт хүмүүс бүөн баяр болоод дээ давхарт нь жоо хуйлаа байна. Би энэ доо ажиллаж байгаа хүмүүс ямар ч баяа. За энэ удаагийн аялал маань ингээд доо маань юм өрөөд энэ чинь. Дараагийн удааг маань Филиппин дараа 1 сар гэр үйлс нэг тэр ил бол сайн. За баяртай гайс. Чифтэй шатлалаа. Хүн өтөөч амар шатлалаа тийм ээ. Ойлгийн таахгүй байна уу? Миний хүү пороор олчих. Анх олчих. Оо, миний хүү пороор олчихсан.